Хүн төрөлхтөн бидний энэхүү чухал чухал тэмдэглэлт ойн баяр байдаг мэт адил хүн төрөлхтөн бид нарт тэгвэл Тэнгэр бурхан маань хүн төрөлхтний тэмдэглэлт ойн баяруудыг бас хүндлэн бид нарт бас уулздаг юм аа. Энэ талаар дүү хамтдаа хуваалцъя. Тий. Тэнгэр бурхан энэ хүний нөхцөл байдлыг хүндлэн бидэнд ханддаг. Жишээ нь Эзний амралтын өдөр тий. Эзний амралтын өдөр байгаа. Энэ амралтын өдрөөр бид бүх ажлаа орхиод Тэнгэр бурхан бүх юм харж байгаа, хандж байгаа хараад Тэнгэр бурхантай уулзах цаг мөчийг бэлэглэж байна. Тий. Үүнээс гадна бас янз бүрийн баяруудыг бидэнд бэлэглэсэн. Тий, юу Израильчүүдийн дээгүүр баяр байна. Эсгээгүй талхны баяр өдөр. Баяр өдөр байна. Тийм юм баяр тэмдэглэнгээ эднээр Тэнгэр бурханд дахил өргөн. Тэгээ Тэнгэр бурханы бидний төлөө хийсэн авралын түүхийг дахин дахин бодоод энэ Тэнгэр бурханы хүслийг амьдралаар хэрэгжүүлэх тийм цаг өнгөрдөг байсан юм аа. Тий. Тий. Нэг ёсондоо Тэнгэр бурхан маань одоо хүн төрөлхтөн бидний тэр чухал ойн тэмдэглэл баяруудыг хүндлэнгээ бид нартэй одоо уулзах нэгэн бас арга зам болж өгсөн тий. Тий, нээж өгсөн байна. Тий. За, Тэнгэр бурхандаа баярлалаа.